За, ийшээ ороод ирэхэд угаасаа нэмэгдэж байна. Яг тэгвэл энд нөгөө юу байна? Шорлогны газар байна. Тэгэхээр энэ дээр утаа угаасаа жоохон баг зэрэг нэмэгдэж байна. Гэхдээ бас тийм ч өндөр биш юм уу? За, нэг жоохон хараа зогсооход. Бусад юунуудаа харуулах. За, энэ дээр PM 2.5 маш өндөр өсөж шүү. Өсөж байна. Үндэсний тэс түрээлэнгийн хэсэг штэ. 206. За, тэгээд салхи хаанаас байна, тэндээс хамаарал баг зэрэг өөрчлөгдөж байна. 200 орчимтой байгаа юм байна. Энэ шууд ал юу яачих хаа. Шууд улаан болчихжээ. За, гэхдээ ийшээ эргээд тийшээ зам руу ойртоод бас нэг харъя. Замын тоос хэр байдгийг нь харъя. Яг энэ тоосонцор бол нэг хүн ихтэй болчихгоот нэлээ их болчих. За, тэгээ холдонгуут угаасаа баг зэрэг угаасаа багасаад явчихж байна. Тэгэхээр яг тэр нэг жоохон бүсэл байгаа юм байна да, нэг 50 м 60 м хүрэхгүй. Салхины чиглэлээсээ мэдээж хамаарж байгаа байх. Тэгээ өнөөдөр бол тогтун өдөр байна. Тэгээ ингээ баг буцаад юу байх маягтай, хэвийн болох маягтай болчихлоо шүү дээ. Тэгээд ийшээ бол нэг хүмүүсийн царай гаргаад яг ийшээ бол ингээд юу орч төв зам харагдчих. Үндэсний цэцэрлэг төрөлнгийн ар талын зам гэсэн үг шүү дээ. За, цэвэр агаартай үед ямар байдгийг харуулъя. Бүгд тэг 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 гэж байгааз. Ингээ бүгд тэг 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 гэсэн байт юм байна. Тэгэхээр цэвэр агаартай бүс юм байна.